сайн байцгаана уу? Намайг эцэг болчих гэдэг. Камилия Кейк энд Drink House Amita Cakes гэдэг нь үүсгэн байгуулагч. Байгуулагдаад 1 жил гарангийн хугацаа өнгөрөөж байгаа. Би Монгол Улсын их сургуулийн сэтгүүлч мэргэжлийн төгссөн. Төгсөх жил буюу 4-р курстэй. Сэтгүүлчнээс илүү нэг мэрэгшэх сэдв мэрэгшэх юугаа сонгодог бол би хүнсний технологи, хоол үйлдвэрлэлийн чиглэлийг илүү давамгай сонгож судалсан. Илүү сонирхсан. Энэ үднээс яг 4-р курстэй хажуугаар нь хоол үйлдвэрлэлийн сургалтанд суугаад, хажуугаар нь өөрөө сонирхлоор билуу урлаж эхэлснээс хойш яг өөрийнхөө кофе шопыг нэг мөрөдөлд олоод тэгээд кафе ганх байгуулчихсан. Манай байгууллага нэгдээ 3 хүний бүрэлдэхүүнд ажиллаж байсан бол 1 жилийн хугацаанд ерөнхийдөө ээлжийн ажилтаа нийлээд 12 жод хүний бүрэлдэхүүнд ажиллаж эхэлж байгаа. Ажиллаад явж байгаа. Энэ хугацаанд ерөнхийдөө ажилчтайгаа харьцаас ихлүүлээд олон хүний хооронд нь зохицуулах тэгээд дээрэс нь кафе өдөр тутмын үйл ажиллагаагаа эдийн засгийн цаг үеийн байдлаас үл хамааран тэнцвэртэй авч явах байдал дээр илүү сайн суралцаж дээрэс нь илүү сайн тал дээр илүү анхаарч ажиллаж байгаа. Ямар ч хийж байгаа зүйлдээ маш хариуцлагатай хийчихэд дээрэс нь үргэлж хариуцлагатай таа гэж хичээдэг. Хүн хийсэн бол заавал хийсэндээ хүрэхийг, хийн гэсэн бол заавал хийхийг маш хичээдэг байгаа. За тэгээд бас дээрэс нь ерөөсөө шантрахгүй гэсэн хамгийн том миний үргэлж боддог юм жижиг нэг саад хэрэгшил сулгарсан байсан ч гэсэн ерөөсөө шантарч болохгүй. Би ерөнхийдөө яг нөгөө дунд сургалтад аяга бүдүүн хөтлсөн. Дүмж 12-3-аас дээр хөтлөх хэрэг 64 кг ч гэдэг ай юу өөртөө хэтэлгөө тийм өгт гэсэн. Харин нөгөө нэг яг үжигээр хичээснээс хойш би яг өөртөө илүү сайн тийм нөгөө өөртөө хэтэлдэй байл баг хамт олонтой болсноос хойш илүү хэтэлдэй тамирчны хувьд илүү өөртөө тууштай тиймэрхүү чадварууд илүү ай юу сайн сольгож авсан гэж боддог. 9-р ангид орохдоо 49 кг хэрчээсэн. Илүү хичээлээ сайн болох юм нэг хичээл сэтгэлдээ хандах тиймэрхүү байдлаас их өөрөө хөгжүүлж ирсэн болохоор ингээд дараа дараа ч гэсэн нэг хэрэгсэл бүжгээ арахгүйгээр айллах чөлөө цагаар хичээл хийчихэд миний хувьд ерөнхийдөө ямар ч бүх одоо билуу нэрэл жишээлбэл яг ганх үйлдвэрлэлд орохоос гарах үйл явц хүртэл нэгдүгээр чанартай бүтээгдэхүүнүүд хэрэглэх, хоёрдугаар яг юуник бүтээгдэхүүнүүдийнхээ хувьд үргэл шинэ байдлыг аюу хичээдэг. Дээрээс нь загвар дизайны хувьд бусад билууны газруудаас ялгдахаар өнгөний сонголтын хувьд дээрээс нь илүү тэм шинэлэг байдлыг илүү эрэл хайгуул гэж ажилладаг байгаа. Миний өөртөө ихтэй байдал нь илүүнээс устдаг гэхээр хамгийн сайн хийж чаддаг юм гэсэн үгтэй. Жишээлбэл миний хувьд бол би яг илүү маш сайн хийж чаддаг учраас энэ маань их хүмүүс надад илүү нэг өөртөө ихтэй байдлыг хөгдөв. Тэрнтэй адилхан бусад хүмүүс ч гэсэндээ хүмүүс маань ч гэсэндээ яг өөрийнхөө хамгийн сайн хийж чаддаг зүйл яг маш сайн хийж чаддаг болох тусмаа илүү өөртөө ихтэй байдлыг нэмэх нь хажуугийн хүмүүс бас нөлөөлдөг учраас өөртөө ихтэй байхыг хүсвэл ямар нэг зүйлийг маш сайн хийж сураараа гэж хэлье. Хөдөлмөрлөж байгаа хүн бүхэн баялаг бүтээгч юм. Баялаг бүтээж эх орондоо сайхан амьдарцгаая.